Танай найзуудаа өнөөдөр би эхлээдвийн хорвоотой танилцсан түүх намын чулуутай танилцсан мэдээг уншиж юу ойлгосноо ярих гэж бодож байна. Мөн танилцсан гэдэг үгний балархай ашигын дүрмийг тайлбарлана. Зохиолын гол баатрууд нь төдөв, ээж, цоогор амарт, гэлгч ах, бат, дэггүй шар. Төдөв хөө болон тэр үеийн хөдөөний хүүхдүүдийн тоглодог байсан тоглоом мөн янз бүрийн чулуунууд байжээ. Тэр чулуу бүр нь өөрийн онцлогтой. Өнгөн янз бүр хатуу, зөөлөн, бүлээн, эртэй, эргүй, бор, хөх, цагаан гэд янз бүрийн үгтэй. Геологч ахын захиас чулууг хайрлаж бай. Чулуу бол эх орны чинь элэг зүрх юм шүү. Ээжийн хэлснээр тэр ах бидний тоглоом дундаас алт төмөр хар алтны хүтэр зэрэг эрднэс осон гэдэг. Хүүхдүүд чулуугаар тоглохоос гадна чулуугаар малын хашаа хороо барих сургуульд ороо чулууны тухай улам их зүйл мэдэж чулуугаар хөшөө дурсал босодгийг мэдэх тусам бич бас ээж эмээгийн зүгдэг эмэг бүүчний чулуу ярд бүтгийг мэдмээр санагдлаа. Чулуу чи бол ертөнцийн хөрсөнд дурсан хатуу цэцэг юм а гэсэн энэ өгүүлбэр надад маш их таалагдсан. Жирийн чулуунаас хаваалаад эрдний чулуу газар дээр ил буюу гадрын гүнд ч олон янзаар байдгийг мэдж явлаа. Одоо би танарт танилцсан гэдэг үгний балархай шин дүрмийг тайлбарлая. 2-р үеийн ий балархай ашиг эгшит гэрэлч энийг зөөлрүүлэх. Эгшит гэрэлч элийг эгшижүүлэх хоёр үгтэй. Гурдуурын А балархай ашиг эгшит гэрэлч эм. Заримдаг гэрэлч эсийг эгшижүүлэх хоёр үгтэй. Танилцсан гэдэг үгэнд урт ихээр хэлсэн залгаж залхаад А балархай ашиг гэлтэхгүй. Учир нь гэвэл А балархай ашиг заримдаг гэрэлч эсийг эгшижүүлсэн. Ангийн найзуудаа амжилт хүсье. Баяртай. Тэмээ танай найзуудаа өнөөдөр бүгдээрээ л одонгийн төдийн хороотой танилцсан түүх намны хадны мангад танилцсан минь. Сэтгэ ерья хадын манга ирнэ и яадаг үлээ гэж намайг анх удаа айдаа ихж айлгав. Түүнээс хойш би энэ үгийг олон ч хүнээс сонсож илээ. Том хүмүүс хадны манга ирнэ гэж хуусан айлахаас биш чухам юу болохыг надад тайлбарлаж хизээ шилдэггүй байлаа. Би том хүний ярианаас эргцүүлэн бодож хадны мангагийн төсөөлсөн дүр би болгож авлаа. Миний бодлоор бол тэр хаданд гэхдээ бүр улаан хагтай, тийм хаданд амьдрэх нь лавтай. Хоёрдугаарт хадны манга хэрэгэн муха дуутай, бүдүүн хүлтэй, хар гартай, улаан нүдтэй байх ёстой. Манай хад уулигтай газар нутгалдагд бол хадны манга элбэг тохиолдох бололцоотой газар байлаа. Гэвч би 7-8 нас хүртлээ хадны мангатай юр дээрэлцэнгүй. Дүрсгүйдгээр хадны манга ирдэг юм бол хит хитэн там хэрэг гаргаж байгаад эрхийн үзийгэж хийдэв. Хэрвээ хадны манга ирвэл тулалдаг бэлтгэлтэй байхын тулд аавын тонгоргыг авч өртлөө бас нөгдөг газар ч хайж оллоо. Тэр өдөр манайд нэг цачин нэрэд хамир завдан сууж байлаа. Ээжийн бодон дотроос хідэн битүү зөө авч тэр хүний хормыг ширдэгтэй нь барьж хадав. Миний хийж байгаа ажлыг хинч мэдсэнгүй. Зочноор ирсэн өвгөн цай ууж гүцээд явхаар болж малгайгаа өмсөд ухас хэм батах басах гэтэл хормодоо татагдан ар тийш очичихлоо. Сайн хийсэн хэрэг ялахгүй юм байж дээ. Тэгээд манга ирэхгүй байна гэж би бодлоо. Манга хурж ирэхээр тийм том хэрэг гаргах тухай бодол бодон хэсэг явлаа. Шүвэг хайж олоод лам ахынд очиж хүүртэй оргийг нь цоо хатаг бол манга завтай ирнэ гэж бодоод уул хэргийн эсэр гүцтгэв. Хадны манга бас л ирдэггүй. Оргийн том хулаар дүүрэн цаг орхой төв. Алгыг гэвтээхэн таглаад доны өвгөн даваачаж өгсөн чинь тэр их баярлан аваад гилалах өмнө авчин хотоос ирээ юу гэв. Тэгсэн тэгсэн гэтэл өвгөн аяганы тагийг автлаа. Навлаа. Дүүрэн цаг орхой байхыг үзээд зэлэг гамшмаа гэж шагран аяга чулуудаж орхив. Одоо ч хадны манга лав ирнэ гэж бодсон юмсан манга бас л ирсэнгүй. Авхаа сугавчлан ясаар тэрхүү ханан хадны дэргэд очлоо.
тэгтэл зогоочлж явсан хавхыг минь ямар нэгэн амтан гинэд суг татаж аваад явлаа. Гайхан ажил миний бяцхан хавх далавчтай юм шиг ниссээр илгэн хатны өвчүүнд очиж наалдав. Би айхын хамт гарлаа. Юу нэгэн хад хүний гараас юм будлааж авдаг гэж огт дуулаагүй байлаа. Хатны энэ талд янз бүрийн зэвдээ зэгүй төмөрлөгийн зүйл наалдатай байлаа. Энэ нөгөө хатны манга байх шүү гэж би бодлоо. Миний хавхай гүгөтөх би чамаас айхгүй дуулж байна уу хатны дээрэмчин манга гэж би аль болох зэрэг гарган ашигарлаа. Тэгтэл миний өмнөөс маш ихэр дуунаар хатны дээрэмчин манга гэж миний хэлснийг датах шиг боллоо. Би айдас гүцтэй дийлдэгнэж уйлагнан зогцсноо нуулгүй хэлье. Грин зэг ухаан жолоогүй захтлаа. Замд минь төмөр ах дайралтлаа. Чи юунд уйлав? Юмнаас айвуу гэж тэр асуулаа. Би ихэр татаж хадны манга тэр хаданд манга байна гэж нүгөөх аимшигт хадыг. Залаа төмөр ах миний толгой гэж жаахан дүүдий минь чи юу ирээд байна гэв. Тэр хадны манга байгаа миний хавхыг будаагаа тавчглаа. Ястай жинхэнэ хадны манга гэж би хэлсэнд. Чи юугаа яриад байна? Хоёлаа очиж үзье дээ. Оо, энэ юм уу? Тэгвэл энэ чинь манга биш, саранзан хад байгаа юм. Үүнийг чи хараат гэд ойролцоо байгаа тэмнийг автал. Хад тэр хоёрын хооронд ямар нэгэн унтаг хар юм унжирлдэж байлаа. Саранзан хадал төмөрлөгийн зүйлийг ингэж бидэд татдаг юм. Энэ тийм хад болохоор чиний төмөр хавхыг татсан байна гэж нагац ирэв. Тэгвэл энэ хад яагаад ярьж байна? Ярьж байгаа юм бишээ. Цойроо гаргаж байна. Чиний гаргасан дүн хадад тусаад эргэж чамд тасагдж байна. Тэгвэл яагаад том усад хадны манга ирнэ гэж хүүхдүүдийг айлгадаг юм бэ? Гэтэл айлах гэдэл гэж тэгж худлаа хэлж байхгүй юу? Байдаггүй юм бол түүнээс яагаад яах вүлээ дээ? Нэрээ тэмшүү миний дүү. Үүнээс хойш би хадны манга гэхдээс юу байхаа байсан бэлээ? Миний талагдсан хадны мангатай танилцсан минь түүх талагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн эмчилгээрээ олж найзаа баяртай. Сайн байна уу? Багшлаа энгийн найзуудаа. Бид нар өмнө уншсан хороотой танилцсан түүх домын зургтай танилцсан надад маш их таалагдлаа. Тийм болохоор би энэ зургтай танилцсан гэдэг номыг одоо би ярьж өгье. Нэгөө жаалгүй гэдэг өвгнийх олон хүүхдтэй ажээ. Тэрний хамгийн том хүү болох даваа самбуу. Даваа самбуу зэвлэг цусчад дүрлжийн юм дээр юмхийг би харлаа. Тэгээд бүр сонирхол татсаар агаад тэнийг юу гэж байгааг харлаа. Гэтэл тэр нь анх удаа харсан юм байлаа. Тэр нь модон дээр аргалын үнс тавьж будаж байхыг харлаа. Зурж байхыг харлаа. Эхнийхт нь бух зурлаа. Дараагийнхт нь бас бух зурлаа. Бүгдхийн арилгахтал ардан зогсож харж байсан хүүхэд яаж байгаа юм бэ гэж хашгиртал тэр хүү зочсондоо болоод тэр хүү одоо л харж байгаа юм шиг зогтаад яваад өглөө. Тэгтэл тэр гертэ очиж мод тайхаар гертэ орлоо. Гэтэл ямар ч мод байсангүй. Ойр зурд ганцхан мод байлаа. Тэр нь өрөм загсаасан тус нэвчсэн нэг мод байлаа. Тэгээ тэр модон дээр зурхуу уйлхуу гэж бодсоор байгаа зурлаа. Тэгээд аргал аваад тэгээд түлээний модноос нэг жижигхэн нарийнхан мод аваад тэрийг үзүүлээд зурлаа. Гэтлийг бух зуртал тэр нь хажуу хашааны доглон халтар шиг санагдаад хоёр дахь бухыг зурах гэж хичээж байтал эйда имэн ирж эйда аавга хчин ирж чи яаж байгаа юм өрөм загсаад юм бодрлаад гэцэгнв. Тэгтэл та миний зурц зургийг харцсан уу гэж
Арагшаага дурган харуултал наача хажуу хашааны донтор л шүү дээ гэдэг нь донтор гэдэг нь хашаа хааны доглоо алтгэрэл хэлжээлээ. Үгүй энэ чи аягийн алтан байгаад зүгэ гэж хэлдэж тэр авах их чинь илүү өртөл инээж инээдэ бэрч чадахгүй инээсээр байгаад олоого чичи тэгтэл тэр зурсан зурга аргаал дотор нуугаад өөрөө цухтаад өглөө. Түүнээс хойш тэр хүүхэд зураг зурх маш их хүсэлтэй боллоо. Тэгээд ээж ятал тэр өвөл засан дээр зурна, хэлсэн дээр зурна, гэрийн ханан дээр хөөгөөр зурна, жулуун дээр зурна, маш их зурдаг боллоо. Нэг өдөр нэг хүү айлчиж ирчээ, тэрний арталт нь могой зурчихжээ. Тэгсэн чинь тэрхүү өглөө босоод хараад тэртэл ээ хурамсцэн гээд тэр дээлээ чулууцчих. Тэгээд тэр алгадуулсан ч гэсэн тэр жил сургуульд орох болохоор найзуудаа илүүлсэн гэж хэлэндээ гээд тэгээд тэрнээс хойш тэр хүүхэд илүүлдэг гэж нэртэй боллоо. Тэгээд гэж бидэл нэг өдөр эмээгийнхэн зургийг хүн зурсан тэл чи яаж байгаа юм миний зургийг зураад гээд эмээ манд хэр баргийн юм дууралдгүй хүн л тийм. Гэхдээ тэр зургийг зуртал маш их уурлжээ. Тэгээд тэгэж нэг хатраар чимхүүлж ирсэн. Тэгтэл нэг өдөр тэр сургуульд сурдаг болохоор гэр нь бүр хөдөө байдаг болохоор хичээлдээ явах гэж маш их хэцүү байдаг болохоор авах нагад захынд очижээ. Нагад зах нь болохоор маш их зурх багтаа бас маш их зурхыг хүсэл зурх хүсэлтэй байсан хүн байсан юм биш. Тэгээд тэр дүүдээ үзүүлтэл наач шүү юм би наач л толч юу ш гэж хэлжээ. Тэгээд байж итэл энэ усан бодог гэдэг юм энийг усан дүрээд боддог юм гэжээ. Тэгээд цих усаа биерээ усан дүр цинхэр өнгийг авлаа. Цинхэр өнгөтэй ямар юм байж болох хүлээ гэж бодоод аа тий яргуу байдаг шүү дээгээд тэр нага зах нь яргуу зурлаа. Гэтэл наачи их гоё юм байна гэж надтай байсаа гар нэлэх юм байна гэж боддог. Гэт хөнгөний авах гэж төдөлд чамд ганцхан хөөх хөнгө болно. Хөөх хөнгөр чи бүх юмыг зурчих юм бол чи дараадах 6 өнгийг ав гэжээ. Тэгэд 2 сарын дараа тэр бүх солонгийн 7 өнгө хүртлээ. Тэгээд солонго зуртал ахан инг нагац ахан ингэж илжээ. Чи өстө гоё зурсан байна. Гэхдээ надад дахиж өнгө байхгүй шүү гэж хэллээ. Тэгээд тэрхүү тэрнээс хойш маш их зурх хүсэлтэй болж хүсэл тэмүүлэлээрээ зурдаг болсон юм. Түүнээс үүдэлтэй би танд өнөөдөр хоёулаа танилцсан түүхийн зургийг танилцсан түүх ярьж өгөх ба зураг гэдэг үгний алхах хэвшин хэлбэлж өгнө. Зураг гэдэг нь аа болох хэвшин гээд ихэд гэнэ сэтгэл хөдлөж байгаа. За одоо төглөө хайцгаая. Залхуу гэдэг үгний олон хүлтэй айл байлаа. Нэгэн өдөр тэдний хамгийн том хүн гэрхэн гадаа ямар нэгэн юм хийж байхыг хараад сонирхож очиод үзтэл модондөө үст хөглөн байлаа. Тэдний нэрийг даваа самбуу гэдэг байв. Тэр гайхман хоёр том салхийн махны дүрс тусан байжээ. Төдөө энэ хүү зогийг хараад маш их гэшилжээ. Яагаад гэвэл энэ зог матунда матацсан учраас ийм гшинмэй болсон. Энэ нь аялын өнгөстэй жий. Тэгээд тэр өөрөө тушиж үзсэн шийдсэн гівч гисэн ямар ч та мод байгаагүй. Ганц байсан нь гэвэл өрөмний тастаа мод байсан. Түүнийг аваад талоныхаа цахаас аялын өнгөс хайж олоод нутгасан. Тэр зөндөө өдөлмөр гаргасан боловч хажуу аялынхан халдан хоотой адилхан болчихов. Айда их чинь гинт болж өстэй. Чи яад өмнө мод аваа гэж
Жагнав. Тэр айдад жагаа үзүүлж, энэ хажуу айлын хатан хаар бодол байж гэжээ. Үгүй эхчээ энэ чинь салгийн бох гэж хэлсэн. Эх чинь бүр ингэжээ. Тэр хараагаар нь дүдөө гэрэлтэд байжээ. Тэрнээс үш өөрөө илс шаваад цас хашиглан амтан зүдэг басан. Нэг удаа тэдний гэрт ирсэн лхөө маргаан дэдэв өвөөгийн дээлэн дээр ногоо зар шав. Тэр өдөр лхөө маргаан өвөө маань мэдээгүй боловч маш нь мэдчээ айлсандаа бараад дээлээ чулуулчихсан. Тэр бас эмээгээ зоог чимхүүлсэн. Үүнээс хойш тэр маш сайн зүдэг боллоо. Нэгэн өдөр наацхан усан бодлын тухай ярьж өглөө. Эхлээд хөх өнгөө хөтөл чи энэ өнгөөр бүх зүйлийг зурцсал тэрхнийхаа дараа өнгө нэмж аваарай гэж цаашаа өнгөө тэлчихсэн. Хоёр сар хичээсний салангын долоо хоногтой болоод ахтай салангын зурж өгөхөд одоо надад өөр өнгө байхгүй. Чи надаараа бүх зүйлийг зурж зураарай гэж дурсан. Баяртай байцгаа. Одоо өнөөдөр ээлт өдөө хорвотой танилцсан түүхийн чулуутай талсан минь гих сэдв надад таалагдсан болохоор та бүхэндээ ярьж өгье. Нэг өдөр төдөө ээжээсээ надад тоглоом өгөөч гэж хэлв. Ээж нь гол дээр очи тэр тэнцээ тоглоомнод бэлэн би гэв. Гол дээр очил нэг хүүхдүүд маш олон хүүхдүүд голын ирэг дээр юм хайж байгаа мэт шамбарлтан доошо тонгой хай. Төдөө хүүхдүүдээс та нар юу хайж байгаа бэ гэв. Гэтэл тоглоом гэж нэг чулуу үзүүлв. Тэр нь гялтгасан мөртлөө дөрүүлчин яг ардар шиг зүйлэв. Тэр хүүхэд их гайхав. Манайх одоо ийм гоё ардартай болно гэж гайхав. Харин тэр их сонирхолтой санагдсан тул тэр чулуу болохоор доошоо бүхэн тэрд нэг чулуу олцсонгүй. Тэгээ бүдэрч үнд өвдгөө шалбарлав. Тэнд гол дээр байсан баахан хүүхдүүд тэрэн дээр шамбаалтаж чи зүгээр үү хэмээ асуу. Гэтэл нэг охин чулуунад их урт ашуу гэж хэлв. Гэтэл тэр надад тоглоом байхгүй байна гэж өлөв. Тэр цохор хамарт гэх найз нь тинчээ хажууд тийм нэг морь байна гэж хэлв. Морь цохор өнгөтэй цагаан өнгөтэй морь байв. Яг морь зүйлээ ханьний хүүхэд миний тэмээг ярьсалий гэж хэлв. Энэ хүүхд тэмээ үзүүлв. Гэтэл наадах чинь ноосон золгарсан байх шүү дээ гэж хэлв. Гэтэл тэр тэднэр бүгд уцаарлаж хэрэлтжих хавгаар төдөв. Би ийм гоё морьтой анхныхаа удаая олчлаа. Би өстэй адтай энэ дахиад жолыг гэж бодов. Тэгээд доошо томголсараад гэртээ очиж замд нь яаж хормын гисэндээ ямар их олцтой хүүхдвэн гэж хүмүүс ярилцсан. Гэртээ очиж лээж нь их тоглоом байгаа вэ гэж хэлв. Тэр тийм ээ гэж бүх чулуунаатай тарил дээлшиг зүйл дээл, морь, тэмээ, хонь, том хошуу, авдар, шэрээ, тоног, шава, тон гэх мэт яз бүрийн олон зүйл байлаа. Тэгээд цохор хамарт найз нэрч манай гэрлөө авиа гэж хэлв. Төдөө аавастай ажиан гэж хэлв. Харин би өөрөө байхгүй юу гэчээд нэг хол газар очиж гэрээс нь өөртөөг явсан болохоор тэр их гайхаж за одоо аваасаа гарах юм чи явж лээ гэж бодов. Тэгээд очиод 11 хүүхдүүд шиг бүрхий толгойтой юмнууд байв. Харин тэр манай нохой их ууртай шүү гэж нэг том морших зүйл харуулв. Тэгээд тэр манай 10 хэдэн хүүхдүүд гэж харуулв. Гэтэл бол чи яагаад амдаа чөлөө игээд байгаа юм гэж хэлв. Гэтэл тэр хамгийн жижиг хүүхд нэ. Тэгээ хажуу айлынхаа нэг хүүхэд ирж хүүш ингээ хүүхдээ яагаад загнаад байгаа юм гэж өмөрөө. Цохон хамар хөөй наадах чаа. Зочи ирчээд наадахндаа хоол унд бэлдэж өгөөч гэв. Харин тэр их бүрхий чулуунаас
хөллөө. Баяртай найзуудаа. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Би та бүгдээ хороодо танилцсан номны хороодо танилцсан түүх номныхоо чулуудаа танилцсан мэн гэдэг сэдвийг уншиж өгөх болноо. Ээжээ, надад тоглоом өгөөч гэж би нэг өдөр гуйлаа. Тэгтэл ээж, миний хүү гол дээр очи. Гол дээр чиний тоглох тоглоом зөндөө би гэд би гол руу явлаа. Зуны дунд сард голын ус ширгэж хатдаг мөртлөө хаврын дунд сард усаар ундалж эргээ халын шууган шаардаг зантай. Уулын догшин уулын хөвөөд манайх нүүдлэн нутагладаг байлаа. Тэгээд би гол дээр очиход хүүхдүүд бүгдээрээ бүхтийн тонгойж гол руу юм хайж байгаа мэт доошоогоо бүхтийн явлаа. Тэгэхэд би хүүхдүүдээс "Хүүхдүүд ээ, та нар юу хайж байгаа юм бэ?" гэж асуухад хүүхдүүд бүгдээрээ ам амндаа тавчин "Тоглоом хайж байна" гэж бүгдээрээ хэллээ. Тэгтэл би "Ямар тоглоом?" гэж асуутал нэх үү. "Хардаа" гэж нэг жижигэн дөрвөлжин ногоон алаг атлаа. Гялтхансан дөрвөлжин чулуу үзүүлв. Би тэгээд үнэхээр голын чулуунд гоё юм байдгал юм шиг байна гэж одоо тэр чулууг барьж үзлээ. Тэгтэл тэр чулууг олсон хүү. "Хардаа энэ авдар шүү. Одоо хардаа энэ манайх одоо хамгийн гоё авдартай айл боллоо" гэж хэллээ. Тэгтэл би ч ихсэн хүүхдүүдийг дуурайлган юм хайж эхэллээ. Тэгээд би доошо хараад явтал ихэнхдээ ер нь надад юу ч олцсонгүй. Тэгэл би цаашаа явж байтал чулуун дээр гიშгэж байгаад хөлөө шалбалж өглөв. Тэгтэл хүүхдүүд бүгдээрээ над руу тойрон ирж битгий уур чулуун дээр эвтэйхэн гიშгэж зур. "Чулуу их ууртай шүү" гэж нэг охин хэллээ. Тэгтэл би өвчтөндөө уйлаагүй. "Надад огтхонч тоглоом олдохгүй байна" гэж би өчлөө. Тэгтэл манаа нэг цоохор хамартай найз "Хардаа чиний хөлний хажууд нэг цагаа морь байна. Үнэхээр гоё морь байна шүү" гэж хэлээд тэгэл нэрэнгээсэл хараад автал үнэхээр морь шиг байлаа. Тэгэл би цаашаага зөндөө их юм боллоо. Тэгтэл би хамгийн анхныдаа бяцхан жижигэн цоохор алаг ирээ морь алав. Тэгтэл тэр морийг харсан хүүхдүүд "Би тэрий чин цорчий" гэж хэллээ. Тэгтэл нэг хүүхэд хурж ирээд "Хөөе найзаа, би чи нам морь миний тэмээгээр солихгүй биз" гэнийг тэмээний бүхт хоёр бүхтээ тэгээ хөх чулуу үзүүлээд тэгтэл нэг хүүхэд "Чиний тэмээний ноосон зулгарчих" гэж хэлэхэд нөгөө хүүхэд "Яагаад" гэж хэлэхэд "Угаасаа тэмээний ноос зулгарчихараад чигдэн хөхцөөр өнгөтэй болчихдаг шүү дээ" гэж тэд маргав. Тэгэл би үнэхээр гол дотор үнэхээр их тоглоом байдгийн байна гэж бодоод гэрийн зүг хормоо дүүрэн чулуу идэлтэй явлаа. Тэгтэл зам таарч хүн болгон толгоос ихсэрч "Их дээлийн хормоо одоо яаж тисэн" гэж нэг нь хэлээл, зарим нь болохоор "Мөн их олцтой ирээ" гэж хэлээл. Тэгтэл ээж намайг харан инээмсэглэж "Тийм байгаа биз хүү минь. Гол дээр зөндөө их тоглоом байгаа биз" гэж хэллээ. Тэгтэл миний найз нь маргааш хурж ирээд цахар хамартай найз нь хурж ирээд "Хөөш, хоёлаа манад очий" гэж хэлдэг. "Би танаа аваас айгаад байна шүү дээ" гэж хэллээ. Тэгтэл түүний баваасан маш их сахалтай хүн байдгийг тэгсэн чинь найз минь "Үгүй дээ үгүй, би аав байхгүй юу. Чи надаас айгаад байгаа мó" гэж хэллээ. Тэгэд бид хоёр хөтлөсөн морин дээрээ суугаад явлаа. Тэгтэл гэлүүгээ биш өөр зүгт явж байхаар нь би үнэхээр их гайхлаа. Тэгсэн чинь голын хөвөөний сайхан зүлгэн дээр хурж ирээд тэгтэл нэг алаг дугуй тойрог байлаа. Тэгэд хартал тоглоом байлаа. Тэгэд тэгснээ мориносо буугаад "Хадаа энэ манай шар алаг нохоо байна. Манай нохоо өөртэй шүү. Болхомчтой байгаарэ" гэж хэллээ. Тэгтэл "Нохоо хороо" гэж тэгснээ "Зүгээр дээ зүгээр, манай нохоо угаасаа уяатай" гэж хэлээд "Алуу манад орц суцхай" гэж тэгсэн чинь
нэг өөрийнхөө хэдэн жижигхэн 10 хэдэн жижигхэн чулуунуудыг заагаад хадаа энэ манай хүүхдүүд тэгснэ хөмсгөө залгиж бөөж болтч юм уу? Яагаад чулуу хормолоо байна гэж сүртэй дуугарлаа. Тэгсэн чинь нөгөө болт гэж нэрээс хамгийн жижиг чулууд ерөөсөө хөдлөхгүй байлаа. Тэгсэн чинь хажуу айлын хөрс ахаа орж ирээд бата чи яагаад болтыг загнаад байгаа? Ивэн боо бол битгий уу заяо гэдэгтэл болт гэж нэрээс нь чулуу огтонч хөдлөхгүй байлаа. Тэгсэн чинь хажуу зогсож исэн охныг хараа энэ манай аавгаа дижээ гэж хэлтэл дижээ чи зочин гэрчлээд байхад цай аягуулж өгөөч яасан шившигтэй юм бэ гэж хэлээд дижээ хурдхашиг хөдлөв нэг дөрвөлжин юм дээр сав дөрвөлжин сав тавиад цайгаа чанж эхэллээ. Тэгсэн чинь цагаан өнгийн нунтаг цагаан юмыг дубан дотор хийгээд нүдэж эхлэв.